Улаанбаатар хотын 380 жилийн өмнө гогтон Истилийн цэцэг дарганы тамгын газар Улаанбаатар хотын захирагчийн ажлын ал Монголын үндэсний худалдаа ажилтны танхим хамтран Их хотын хямдрал бизнес фестивал 2019 арга хэмжээ 10 дугаар сарын 12-ний 10-аас 18 цаг Сүхбаатрийн тал байд зохион байгуулна. Энэ үеэр Монголын үндэсний худалдаа ажилтны танхимын нэгдсэн өдрөлд бизнес эрхлэгчдийн нэгдсэн дараад эрх хүртлэх хувийн хямдралтай худалдаа урлаг соёлын арга хэмжээнүүд зохион байгуулагдана. Истилийн нэмэлт тавхныг өргөнөөр оролцохыг урьж байна.